Тэгээ энэ дээр бид бол бас яагаад ингэж гаргасан гэхээр ер нь бол эдийн засгийн нэлээд хүндрэлтэй үед бусад улс орнууд бас ямар арга хэмжээ авч исэн байдлыг ингээд үзэхэд бол улс төрийн албан тушаалтнууд цалингаа бүр 100% зарцааж исэн ийм төвөгч одоо баруун Европын улсууд 2008 оны эдийн засгийн хямралын үеэр гарч ил байсан байна. Энийг бол улс орнууд бас тодорхой төвшин тодорхой хугацаанд одоо шүүгчнэр ингээд ихтэл Английн шүүгчнэр 3 сарынхаа цалингаас бүгд татгалзаал явж исэн ийм түүхч бас байдаг юм байна. Тэгэхээр бид нэгэнт одоо ийм хүндрэлтэй байгаа үед улс төрийн албан тушаалтнууд бол одоо ард иргэдээсээ одоо бид та нөхдийнхөө төлөө ажиллана гэж гарч ирдэг учраас энэ нөхцөл байдлаа ойлгоод тодорхой хэмжээнд бас цалингийн асалт явуулж болох юм а гэж үзсэн. Энэ тодтгол дээр бол төрийн албан хаагчдын цалин буурах асуудал бол огт байхгүй байна. Хөнгөн улс төрөл хийгээд авах энэ сайхан байлиг болоор та нар энэ нийт олон хүмүүс дарга нарт дургүй байгаа эднэрийн цалин жаахан бууруулчих юм бол улс төрийн унаа авчих магадгүй гэж нэг хөнгөн тооцоол хийгээд авах. Энэ чинь буруу шүү дээ.